За 2023-аас 2024 оны хичээлийн жилийн эсэлтийн шалгалтыг улс орон даяар нэгэн зэрэг өнөөдрөөс эхлүүлэн зохион байгуулж байна. За өнөөдөр шалгуулагчид түүх англи хэлийн хичээлээр эсэлтийн шалгалт өгсөн бол 7-ны өдөр хамгийн сүүлийн хичээлүүдээр шалгалт өгөх юм аа. Дархуул аймгийн хэмжээнд энэ жил 12 дугаар ангийг төгсөж байгаа болон өмнөх жилийн төгсөгч нийт 1327 шалгуулагч эсэлтийн шалгалт өгөхөөр бүртгүүлсэн. За шалгуулагчдын шалгалтын дүн оноог шалгалт дуусмагц тухайн шалгалтын байранд битүүмжлэн шалгуулагчдын төлөөлөлт хамт шалгалт авсан багш тусгаалan бэлтгэсэн шууд засалтын байранд авчран за бүртгэлийн ажилтнад хүлээлгэн өгч байгаа юм байна. Шууд засалтын байранд шалгуулагчид анги ангаар орж суухад лацтай материалыг задлан шалгалтын зориултын ууцыг шалгагч машин дуншуулан анхны оноог шалгуулагчдад шууд мэдээлж байна. Одоо бид анхны оноог одоо энэ дээр сонсчин. За тэгээд маргааш яг хэмжээс оноо буюу нөгөө 800 хэмжигддэг оноо маргааш гарч ирнэ. Ер нь гайгүй өгсөн байна. Тэгээд яг бэлтгэлд бол хугацаанд бол багш нар аягүй сайн тусалсан. Тэгээд ер нь бол их хугацаа ирсэн болохоор их сайн бэлдэж чадсан гэж бас бодож байна. Нэг тийм гэж удаан хүлээлгэхгүй шууд ингээ хариугаа сонсож байгаа юмсан дээр аягүй ингээд гоё юм. Анхны удаа өгч байгаа хэрэгтэй амар сандралтай. Тэгээд ер нь өөрийнхөө хувьд бол гайгүй өгсөн оноо авч чадлаа. 12 дугаар ангийнхан бараг бүгд тэрийг хийж чадхаар хэмжээний тест хийсэн байлээ. Анхны оноо гэдэг маань одоо хүүхдүүд маань хийсэн хариултын хуудсыг шууд энэ төхөөрөмжн дээр уншуулчихж байгаа гэсэн үг. За энэс уншиж байгаа анхны оноо маань гарч ирээд энэ анхны оноогоо болохоор 24 цагийн дотор эсэл ерөнхий шалгалтын тэр нөгөө сайт руу ороод үнэлгээ боловсролын үнэлгээний төв тэр сайтаас өөрөө олж харахаар тэрэн дээр бол хэмжээст оноо харагдана. А энэ төхөөрөмж бол гацсах юм байхгүйгаа. А хүүхдүүд нөгөө барк одоо буруу наах хариултын хуудсаас нөгөө зөв жоохон илүү гаргаж буудах тэр үед жоохон ингээд алдаа зааж байгаа. Тэр алдааг нь болохоор гадар дээр нь бол арилгачихж байгаа гэсэн үг. За хэмжээст оноог 24 цагийн дараа WWEEC цэгмэн цахим хуудсанд байршуулна. Эсэлтийн шалгалтын дүн оноо бүхий батламж хуудсыг мөн дээрх цахим хуудсанд болон E-Mongolia цэгмэн цахим үйлчилгээний нэгдсэн порталд байршуулах ба дүн онооны жагсаалт зарснаас хойш шалгуулагч өөрөө хэвлэн авах юм а. Эсэлтийн шалгалтын батламж хуудсан шалгалт өгснөөс хойш 2.8 жилийн хугацаанд хүчин төгөлдөр байдаг байна.